Сэлэг хархран торгон салих хацар илвэ Сундавгата уснор тойлтон мэлтигэ За би энэ нэмсрэнгийн ээжэн байна миний том хүү лагусрын гэж байсан жилийн жилд намарт юм юу хийдэг байсан Ус аймгийн малчин сумаас ирсэн Баруун турус ангаж охот ажилч амьдэрчсэн би. Тэгэд одоо энэ энэ дээр 17 жил болж байна. Би нэг 5 хөвгтөө одоо ачцаа 10 гэдэг 18 9 зээтэй болж байна. Ачцаатай. Аа яг нутгийн артын баруун турус ангаж ахуд ажилч амьдэрч байгаад ингээд тэтгэвэр тэнстэн гарсан малчин суманд төрж өссөн теднэрт сайхан мен төвшүүлээ. Судлаар хангаагаа Цүмэл газрын зэрэглээ Тэнгэрийн салхитай мяраан цаа Тэмэл нутагдаа миний цэнхэр хэцгаар Тэнгэрийн диваачин миний үнсэн газар Ээжийн сэтгэл шиг цагаан Төрөө Эрдэнэ очир гэдэг Ус аймгийн Малчин суманд төрсөн. Төвөө аймгийн Батцөмөр суманд шилжин жил сууршаад одоо 15-6 жил боллоо. Тэгээд энэ нутагт ирээд сайхан ажиллаж амьдарч байна уу? Адууныхаа унгаа тамгалдаг манайхаа хотхороороо. Манай хадамд үү одоо нэмсүрэн унгаа тамгалах найр гэдээ одоо уламжил болгоно, жил болгоно зохион байгуулдаг. Унгаа тамглаад байж байна өнөөдөр сайхан. Утхо. Энэ дамгаар аль аль хэр шаргаад орох вэ? Хэр шаргаад орох вэ? Энэ дамгаар энэ наатгаас өөр нэг л хийгээд ашиж байгаа. Наатга чаагаар тамгалж байгаа. Та энэ утхо энэ тамх. Аа энэ дам юм даа чи гэр гэр гэр. Тартуул чаддан байл. Тутур май заана. Газрын ингээр зурглан үгээр Үчи намухан сэвшээд залуу хосолох Та нартай бүгд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд манайхан Төв аймгийн Батсүмбэр суманд ирээд одоо 14 жил болж байгаа. Ус аймгийн Малчин сумаас ирээд тэгээд миний эрэгтэй төв Тагвсрын гэдэг хүүхдүү байдаг. Би доороо ингээд дөрөв дүүтэй хоёр охин хоёр залуутай миний дүү маань энэ голом тамганыг ингэж унгаа тамгалдаг байсан тэгээд одоо ингэж бурхан болсон юм аа. Тэгээд ингэж миний дараа хамгийн нутгийн дүү ингэж одоо хүртэл ингэж өргөжлүүлээд бид нар бүгдээрээ ингэж ахトゥ хамаатан садан маань ирээд найз нөхд минь ирээд бүгдээрээ өнөөдөр сайхан байна аа ингэж. Бид нутгаар миний зинхэр хязгаар Тэнгэрийн Сонгоцор Эжийн сэтгэл шиг цагаан зонгодон Энэ биний минь үл тасархан Мутагнэ Намар-намар танг найрийн дуу намдаж үзээгүй Арын шингэгэр утагт минь төдийн дуу тасраагүй Одоос хүлтэмэр хаврын уянгатай янцгаасан Хонгор үссэн инээд жаргал давхан сангинсан Иймэд нутаг даа миний цэнхэр хязгаар Ингрийн диваачин миний унсан газар Ичи минь сэтгэл шиг цагаан зонгодон Энэ биений минь үл тасарх юм Нутаг минь Ансын нутагаа Адам тамганы найрны эцэг нөгөөдөл юм болсон ба Монгол улсын министр Я сар мөгөлднө. Аа сар мөгөлднө. Ээ! Хөөрөлтөө. Аа! Хөөрөлтөө.
унгаа тамгалаа цайхан адууга та гаргаа цайхан оролц бүх хүмүүсийг бүртгэл оролцуулаад бугуйлт цаагаад бугуйлтх тэмцээнд сая нэлээ өндөрлж яана одоо арга дөрвөн хүн шалгарч битлээ сая дөрөвдүгээр шатанд нь Там усны нэр сайхан болж байна. Баг төвөөгийн Батсан бүрсэн нэр Батмунхын Бат болд гэдэг. Унах тамлын нэр надуучин дэвтэн сайхан болж 2 дугаар харанд орлоо. Төвөөгийн Баянгийн усны Батган Батын гоёл гэдэг намайг. Өнөөдөр манай авга ах унагны тамга өнөөдөр болж ирсэн. Тэгэд би унагны тамганд ирсэн орж байгаа. Тэгэд надуучин дэвтэлэг сайхан байна уу? Нэгдүгээр ирдэлээ. Төрөгдсөндөө баяртай байна. Өнөөдөр ингээд бүгний өдөр сайхан өнгөрүүлж байна. Тэгээд бүх энэ завшааныг ашиглаад ийм сайхан нутагт ирсэн Батсан бүр сумынхаа бүх ард иргэд бүх хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд миний нутаг Ус аймгийн Малчин сумын суугаа бүх хадмуудтай, ах дүүнэртэй, найз нөхдөд тэгээд Ус аймгийн байгаа бүх хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргье. Ингээд би нутагтаа яваа сайхан амраад ирсэн. Тэгээд манай дүү бол одоо олон адуутаа тэгээд энэ адууны одоо бугуулын тэмцээнд дандаа өөрийн ахын адууч нь өөрийн адуучс нь ингээд сайхан одоо төрүүлэх гэж байна ингээд маш их баяртай байна. Овс аймгийн Хэрэгэл сумын Бандин сорб гэж хүний охин 6 дахь охин. Би хамтдаа 2003 онд байлаа. Манай Овс аймгийн Малчин сумын Хамгийн хагасран гэж хүн байсан. Тэгээд 2007 онд Төвөөгийн Батсан бүрсэн ирсэн. 7 оноос хойшоо тэгээд энэ онгоны тамга гэдэг нэг зохион байгуулж бие дааж хийж тэгээд үргэлжлүүлээд одоо өөр хөөгчүүд нь ах дүү нар нэгээд жил болгон хийдэг. Ер нь олон жил болгож жил болгон зохион байгуулахаар явж байгаа. Ер нь жил болгоно гэдэг үргэлжлүүлээд цаашаага ер нь өргөн дэлгэр болохыг хичээж явдаг. Тэгээ миний энэ 19 он өнгөрсөн. Тэгээ тэрнээс хойш миний хатам дүү нэмсэрэн ингээд зохион байгуулаад удирдах явж байна. Морь бугуйд нь тэгээд хүрчин ирсэн оролцсон энэ адууч нь тэгсэн тэгээд оролцсон хоорондоо цуглаа татаад нөх байранд нь яг айрга угаад сайхан унгаа тамгалаад нэг өдрийг сайхан өнгөрүүлдэг даа.